Hi guys, энэ удаагийн бичлэгээр Сингапур улсын шөнийн клубүүдийн талаар товчхон мэдээлэл өргөхөд бол бэлэн болсон байна. За ингээд бичлэг рүү орохын өмнө лайк болон subscribe дарцгаараа guys. За ингээд бичлэг орцгоё. Хамгийн ихний сонгож авсан шөнийн клуб маань бол Zouk байгаа. За Zouk маань бол ер нь дэлхийд нэлээд алдартай. Японд байдаг санагдаж байна. Америкт бас байдаг. Ер нь бол одоо дэлхийн одоо нэг сүлжээ ресторан гэж ярьдаг бол ер нь бол сүлжээ тийм шөнийн клуб байгаа гэсэн. За Zouk-ийн хувьд бол Сингапурт бүр юм шөнийн амьдралд нь домог болсон тийм night club. За тэгээд хөгжмийн хувьд бол EDM, house, techno гэх зэрэг хөгжмөд бол явдаг. Гэхдээ хоёр өөр тустай одоо бүжгийн тайзтай. Жижиг тайзан дээр нь бол хөвчлэн тийм house, techno-нууд явдаг бол том тайзан дээр нь дандаа EDM буюу одоо дэлхийд алдартай олон танигдсан тийм хөгжмөд бол дандаа явж идэг гэсэн. За дэлхийн бас нэлийн алдартай DJ-нэр эсвэл нэлийн чадварлаг DJ-нэр бол үргэлж ер нь бол ийж Zouk дээр бол өөрсдөө ур чадварыг бол төлөөлдөг байгаа. Учир нь бол Zouk-д өөрөө тэр хүн DJ Жина гэдэг нь бол бас юм нэр хүнд алтар тий авьяасыг нь бол тодорхой хэмжээнд илэрхийлдэг учраас өөртөө ч энэ клауд дээр ч өөрийнхөө ур чадварыг харуулах бол маш дуртай байдаг гэсэн. За ирж байгаа хүмүүсийн хувьд бол ихэвчлэн ерөөсөө бүжиглэх зорилготой хүмүүс ерөөсөө байнга ирдэг. Пик ерөөсөө дүүрнэ гэж байдаггүй. За одоо хятадын одоо алдартай шөнийн клубүүд бол пик дүүрчээд байдаг. Хэд дүүрч ирж нөгөө нэг мөрөөж ирүүлж болохгүй юм бүжиглэхийн аргагүй дүүрчдэг. За Сингапурт бол ер нь хүний тоо хязгаартай. Та билетийг нь бол ер нь онлайнаар авч уддаг. Тэгээд ер нь эртхэн авахгүй бол бас дүүрчээд явах магадaltaй байдаг. Үүдэн дээр ер нь бол нэг тикет бол зараад идэг шүү. Ер нь зарж байгаа бол маш ховорхон. Тэгээд тэр тохиолдолд тань таарсан бол ер нь та нэлийн хацтай байна гэсэн үг. Аврахын тулд их хвчлэн урьдчилж одоо онлайнаар бол тикет авах нь бол зөвөө гэсэн. Тэгээд ер нь хин тохиромжтой юм бэ гэх юм бол дэлхийн алдартай ер нь бол очоод явж байгаа дуунуудыг мэддэг дуун дээрээ бүжиглэх дуртай хүмүүсийн хувьд бол энэ газар бол маш тохиромжтой. Түүнээс гадна Сингапурт ирж байгаа одоо анх удаа ирж байгаа хэлэгчнэрийн хувьд харахад бол нэлээд тохиромжтой гэсэн. За баасан ням гарагт бол ялангуяа 11:30-аас бол нэлээд их хүнтэй болчдөг. Үүнд тэгсэн ч гэсэн их хүнтэй болсон ч гэсэн бүжиглэх зай бол үргэлж байсаар байдаг. Тийм бол газар байгаа даа гэсэн. За мэдээж дресс код бол байгаа. За ялангуяа эмэгтэй хүмүүстэй тэр нь хүчтэй бол нөлөөлдөг. За эсвэл ийм слиперс буюу тэ тавчтай ч юм уу эсвэл ийм шорттой ирэх юм бол ер нь жоохон оруулахгүй дургу талтай болоод байдаг. Тэгэхээр эмэгтэйчүүд тэн дээр анхаараарай гэж хэлье. За эрчүүдийн үед шорт мортол хамаагүй яваад орцсон бол харагддаг. Тэгэхээр эрчүүд болон эмэгтэйчүүд хоёр дээр дресс код нь арай өөр ажилладаг гэсэн. За дүнэлтийн үед бол Zouk бол үнэхээр классик домогт тэгээд маш хүчтэй хөгжимтэй, маш гоё лазер гэрэлтэй одоо агаараас хийгээр доороос ер нь буудахгүй газар гэж ер нь бол байхгүй хийгээр байна бодчихдаг. Тийм үнэхэрийн гоё газар байгаа шүү. Ер нь бол миний амьдралаа орж үзсэн газруудаас хамгийн гоё клуб гэж бол би бол бодож байна. За дараагийн сонгож авсан газар бол Marquee гэдэг нэртэй газар байна. За Marquee-гийн хувьд бол ер нь Сингапурын одоо хэмжээгээр гэх юм бол ер нь нэлийн том одоо зайтай том одоо юм бүжгийн тайзтай team клубуудынхаа нэг байгаа. За тэгээд Zouk-тэй харьцуулахад бол харьцангуй тийм тансагдуу газар юм уу. За тэгээд хөгжмийн хувьд бол яг том тайзан дээр бас EDM явдаг. За хөвчлэн жоохон тийм фестивалд очсон юм шиг байдаг гэсэн нөгөө тайзан том болоод ирж байгаа учраас. За тэгээд онцлогийн хувьд бол нэг юм Ferris wheel гэдэг нэг юм бүрхий юм байдаг. Одоо тэр нь өөрсдөө бэлэг тэмдэг гэх юм уу. За түүнээс гадна бол лазер гэрэл болон ер нь гэрлийн шоу бас илүү орчин үеийн Zouk-ийг бодвол илүү орчин үеий гэсэн. Zouk бол илүү тийм iconic талтай гэсэн. Энэ танилцуулж байгаа маркууд илүү одоо орчин үеийн сүүлийн үед гарч ирж байгаа. Одоо сүүлийн үеийн одоо технологи сүүлийн үеийн юмнуудаар юм тоноглогдсон тийм газар гэсэн. За хамгийн том олон хүнтэй юм том тайзтай фестивал яг тийм мэдрэмжийг авах хүсэж байгаа бол энэ Marquee бол хамгийн тохиромжтой. За түүнээс гадна мэдээж Сингапурт анх удаа ирж байгаа дийшээ очоод ер нь бол зүгээр. За тэгээд жоохон тийм luxury юм маягтай тийм учраас бас нэг дүүрээд байхгүй. Ер нь бол бүжиглэх цай бол Zouk-ийг бол харьцангуй бол бүжиглэх цай томд. Гэхдээ та Zouk ч гэсэн юм бол асуудал бүжиглэлсэн л дээ. За бусад клубтэй харьцуулахад бол яг харьцангуй үнэтэй. За тэгвэл бусдаас бас авах мэдрэмжийн үед бол хамаагүй өндөр байна гэсэн. Яг Zouk-өөс бусдын гэсэн үг шүү. Zouk бол хамгийн мундаг нь миний хувьд бол дараа нь Marquee ордог гэсэн. За тасвар бол бас ялгаагүй урьдчилж авах хэрэгтэй. Тасвар нь бол дуусчаад байдаг. За тэгээ олон улсын DJ-нэр бол энэ бол байнга өдөр болгон ирж бол хөгжим тавьдаг. Гэхдээ миний бодлоор бас DJ-нэрийн хувьд хэрвээ яг анх удаа Marquee-гээс юм уу эсвэл Zouk-өөс санал ирж байгаа бол хэвшин Zouk-ийг аваад байдаг. Яг бол Zouk бол үнэхээр iconic байхгүй. Marquee бол одоо танигдчихж байгаа. Одоо DJ-нэрийн хувьд бол би Zouk-т DJ хийдэг гэж хэлэх, Marquee DJ хийдэг гэж хэлэх нь бол одоо нэлээд ялгаатай гэсэн.
Тийм бол товчхон дүгнэх юм бол ер нь нэлээд тийм тансагдгүй. Тэгээд фестивал юм маягтай маш том тайзтай тийм газар бол байгаад байна гэсэн. За гурав дахь газар. Гурав дахь газрын хувьд бол Young Club гэдэг нэртэй бол газар байдаг. За Young Club бол бас л ер нь ялгаагүй EDM хөгжмүүд бол явдаг. Сингапур ер нь бол тэр чигээрээ EDM хөгжмүүд ер нь дандаа яваад байдаг гэсэн. Одоо нөгөө олон танигдсан тийм юунд ингээл аян ремикс хийгээд явуулаад байдаг. Шалтгаан нэг үл миний бодлоор одоо Аз дотор хамгийн одоо Америктэй тий ойролцоо улс гэх юм бол мэдээж Сингапур улсууд байдаг байхгүй юу? Ер нь Аз доторгоо барууны одоо хэм маягийг авч явдаг. Баруун талтай улс гэх юм бол миний хувьд хамгийн ойрхон Сингапур санагддаг. Тийм учраас ч болоод юм уу дандаа EDM ер нь бол яваад байдаг гэсэн. За EDM-с мэдээж гадна яг хип-хоп хөгжим, за тэгээ R&B гэдэг яг тийм юмнууд бол явна. За тэгээд уур амьсгалын хувьд бол Young Club-ийн хувьд бол нэлээд тийм стайлиш, за тэгээд ер нь нэлээд юм сошиал тий одоо юу гэх нийгмийн уур амьсгал, нийгмийн орцоо хүмүүс хоорондоо ярь танилцах юм. Тэр тал руу бол Young Club нь бол илүү ойрхон гэсэн. Өмнөх хоёр газартай харьцуулбал бүжгийн тайз нь бол харьцангуй жижигхэн тааз нь хамаагүй одоо ингэ доошоо буугаад ирсэн байдаг. Яг юм home party хийгээд байгаа юм шиг тийм газар гэх юм уу. Миний хувьд бол надад бол тийг санагдаг. За тохирох хүмүүс нь гэх юм бол ер нь ийш явж байгаа хүмүүс хип хоп сонсдог бол тохирох бол түүнээс гадна юм загварын фэшн дуртай хүмүүсээс очвол бас гоё байх гэж бодож байна. За тэгээ хамгийн чухал зүйл нь бол өмнөх хоёр газартай харьцуулахад бол дресс код нь бол маш өндөр одоо их өргөтэй байдаг. За тэрийг та өөршвэ бол өөртөө сонирхоод очороо би бол өвдөө очиж үзээд миний байх газар бол биш байсан. Би бол тэр нэг зөөг мөг хөвцөл байх ёстой юм шиг бол надад бол санагдчихсэн тийм газар байсан. За маш товчхон харьцуулж байгаа юм бол ер нь зөөг бол хамгийн домогт iconic тэгээ дээрээс нь маш их тийм дэлхийд алдартай хөгжмүүд бол явдаг. За тэр Marquee гэдэг хоёр дахь газар нь бол илүү зөөгийг бол тансаг, илүү том, илүү орчин үеийн одоо технологиор томлогдсон тийм газар. За Young Club-ийн хувьд бол арай нэг өөр ертөнцийн хүмүүс л очих хэрэгтэй юм санагдсан. Яг юм та өөрийгөө яг юм general те ер нь нэг дэлхийн масс гэж уус тэр массын нэг гэж бодож байгаа бол зөөг бол очоод тань шууд таалагдана гэсэн. Марк бол очоод тань таалагдана гэсэн. За харуус нэг арай нэг өөр ертөнцийн хүмүүс байдаг те. Одоо Rocket Bay бол шал өөр ертөнцийн хүмүүс те. Юус нэг тийм бусдаас арай өөр ертөнцийн бол Young Club руу явхад бол тохиромжтой гэж бол бодож байна. За тэг өөх зөвлөгөөний хувьд бол Гөрүүлж хамгийн гол нь тигтэй аваарай. Тигтүүд нь дуусчихдээ шүү. За түүнээс гадна өөртөө паспортыг маш сайн хайрлаж, нандинаж хамгаалж яваарай л гэж хэлээ да. За тэгээд тэрөө та энэ мэдлэгийг үзээд Сингапурт очсон эдгээр клубууд руу орж явж байгаа бол таныг бол зугаатай байна гэдэгт бол итгэлтэй байна. За тэгээд энэ удаагийн мэдлэг маань дуусч ийн. Лайк болон subscribe бандарцгаарай guys. За бай.